хэцүү юм а тий. Энэ эмч эмнэлгийн ажилчдтай салбар зөвлөлийн уулзалт гэж хэд зохион байгуулсан хөдөө орон нутгуудаар баахан эмнэлгүүдээр явсан 100 одоо төвийн Үүрхангай, Баянхонгор, Архангай гэл бахан аймагуудаар явсан сумууд, багууд. За тэгээд ийм суурьшлийн бүс болцсон 10,000 гаруй бараг хүн амтай газар цагаан адмад гэх мэтчлэн газруудаар явсан. Тэнд ерөөсөө ингээд ажил хийж байгаа хүмүүс эмнэлгийн нөхцөл байдал тэр ажилчид зөвхөн эмчнэрч биш асуудлууд үнэхээр хүнд байгаад байна. Одоо энийг ярихаар ингээд бид нар за одоо жишээлбэл одоо заримаас нь ярил л да тэгэхгүй л өөртөө ингээ байлгахад бас хүндрэлтэй. Энэ багийн эмч нарын одоо жишээлбэл цалин мөнгөний асуудал, амьдарч байгаа нөхцөл байдал, тэр ажлынхаа үр ашигаас гарч байгаа эрсдэл, одоо жишээлбэл вирусны халдвар аваад өөрөө илгэний одоо өрөвсөл тэгээд хавдар болоод тэгээд эрүүл мэндээр хохироод эсвэл дандаа нөгөө нойргүй хоолгүй одоо хол явж байгаад гимтэх, бэртэх эсвэл эн чинь нойргүй дандаа ээлжээр ажиллаад ахаар хавдрын эрсдэл маш өндөр болдог. Эдгээр ингээ асуудлууд байнгын маш удаан хугацаанд үргэлжлээ явж байгаа. Цалин байх болохоор зэрэг нийгмийн асуудал нь бага. Дээрэс нь одоо нөгөө эмч эмнэлгийн салбарынхан маань бие биелүүгээ одоо дайрсаар агаад нэр хүнд салбарын нэр хүнд аягүйх муудаад олон нийтэд тийм эвгүй юу гэдэг одоо тийм юу гараад байгаа. Эдгээр асуудлуудыг ингээд том зургаар нь хараад бид нар одоо зөвхөн эмч нарч биш одоо бусад хөдөө орон нутагт байгаа энэ бага эмч нар, сувилагч нар одоо нөө тусламж хүртээж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Техникийн ажилтнууд даашаа захимын одоо технологийн ажилтнууд IT-ийн хүртэл одоо бусад газрын IT-д ажиллаж байгаасаа цалин хамаагүй баг. Тэгэхээр олдоц муутай, ажил хийлгэх боломжгүй, ингэснээр эмнэлэг үйл ажиллагаа явуулах тун таарав. За энийг бол маш олон хүн мэдж байгаа, олон иш гишүүд энийг ярьж байна те. За ингээр одоо салбарын хувьд чин бүрэн сайд яг одоо ямар бодлогоор энэ эрүүл мэндийн даатгалын сангийн тэнцлийг сайжруулж цалингийн их усүрийг нэмэгдэж үр ашгийг дээшлүүлснээрээ цалин мөнгө төгрөгийн асуудлыг нэмэх боломж байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ ажиллаад байгаа ажилчдын чинь цалин одоо эмч нарын цалин жишээлбэл хамгийн бага нь хэд, хамгийн өндөр нь хэд. Тэгээд дунджаар яваад байхаар их аюултай. Тэр чинь өндөр цалин авж байгаа дараа татагдаад гайгүй юм шиг харагдаад байдаг учраас медиан гэж тооцоо байдаг шүү дээ, тэ. Медиан яг хэд үйт юм бэ? Тэгээд хувийн болон хувьсгалын эмч эмнэлгийн ажилчид бас туслах ажилчдын цалин мөнгө нь яг хэд вэ? Ийм хоёр асуудал дээр хариулж өгөөч. За, эрүүл мэндийн сайд, чин бүрэн сайд хариулъя. За нэгт эрүүл мэндийн цалин санхүү бол шууд одоо даатгалын гүйцэтгэлтэй холбоотой болсон 2020 оны хуулийн зохиц хуулиудын одоо нэмэлт өөрчлөлт холбоотой гарсан. За энэ дээр бол бид нэг гаргасан том алдаа бол гүйцэтгсэн болгонд өгнө гэдэг ийм уралдаан зарлцсан өөрөө салбарын нөхцөл байдлыг хүнд болгосон. Нэгсэндээ нэхэмжил болгоныг хянах чанар гүйцэтгэлтэнд суурилсан ийм санхүүжилтийн тогтолцоо хийж чадаагүй. Ковид цар тахлын үеийг та бүхэн санаж байгаа бах. Эмч эмнэлгийн ажилчид 7 хоног 14 хоногоор 20-т бүсэд ажиллаад 7-оос 10 сая хүртэл төгрөг авч болж байсан. Мундаг тэлсэн. Эрүүл мэндийн салбар ялангуяа Монголоос өөр газар очиж эмчлүүлж чадахгүй болохоор эрүүл мэндийн салбарын чухлыг ойлгож ямар хөрөнгө оруулалт санхүүжилт хийж ирснийг бид бүхэн санаж байгаа. Тэр том тэлтийнхаа дараа буцаад хомж чадахгүй байна. Нэгсэндээ буцаад илүү өөр өгөөжтэй таны бас хэлдэг нөгөө cost effective байдал руу орж чадахгүй зүгээр л одоо тэлцсэн байдлаас гарч чадахгүй байсараад одоо бол бүр нөгөө тэлэлтээс бууж чадахгүй ийм хөөстөө. За энэ байдлаас гарахын тулд одоо яг хөглөөр нэгт даатгалын тогтолцоо өөрөө институцчлэгдэх ёстой, корпоратив байдлаар болох ёстой, бие даах ёстой. Эрүүл мэндийн яамны харьяанд байх ёсгүй. Даатгал бие даасан жинхэнэ одоо эрсдлийг даадаг ийм тогтолцоо болох ёстой. Энэ чиглэлээр одоо улсын хурлд олон ажлын хэсэг байгуулагдаад эрүүл мэндийн даатгалын хууль нэмэлт өөрчлөлт оруулах хүртэл хуулийн төсөл та бүхэн өргөн барьсан байна. Тэгэхээр энэ ажлаа хордлуулъя. Даатгалыг одоо жинхэнэ одоо иргэдийн эрсдлийг даадаг бахаас биш зүгээр одоо эрүүл мэндийн салбаруудын санхүүжилтийг гүйцэтгэдэг байгууллага байж болох. За үүний нэг жишээ бол одоо энэ шууд удирдлагын дор байсан жишээ бол одоо энэ ковид цар тахалтай тэр үеийн гарсан одоо өөр авлага
Тэрнтэй холбоотой энэ тэнцэл алдагдаад одоо хүртэл тэр буцаа шийдэггүй л явж байгаа. Тэгэж ярих юм бол бүр тэр гарсан мөнгө хүүгийн тооцоод хүртэл даатгал буцаал өгөх ёстой шүү дээ. Тэгээ энэ ажлууд хийгдэхгүй байна. Энэ болгоноос эхэлж тогтолцоог эрүүл болгох ажил бол хамгийн ихний ажил гэж үзэж байгаа. Тийм учраас 26 оны төсвийг өргөн барихтаа эрүүл мэндийн даатгалын тогтолцоог илүү сайжруулах, бэхжүүлэх 9 зорилго бүхий 30 ажлын төлөвлөгөө өргөн барьсан байна. Би бас одоо та бүгдийг үзээсэй гэж бодож байна. Энэ бол нэг 3 жилийн хугацаанд бид энэ даатгалыг өөрийн жинхэнэ биеийн даалгасан ямар нэгэн одоо ус төрөөс хамааралт бос жинхэнэ одоо эрсдлийг даадаг юм тогтолцоо болох энэ системд л орно. Энэ хөтөлбөр дотор бас нэг хийгдэж байгаа чухал зүйл бол ерөөсөө л энэ төсвийн урсгал зардлыг төсвийн урсгал зардал дээр даатгуулагчдын төлж байгаа даатгалаа эрсдлээ хамгаалуулах гэж өгж байгаа мөнгийг тэнд ордгоо байхыг л бид оруулах шүү дээ. Хоёрт даатгалд нэг том дутагдж байгаа зүйл бол бид одоо төрөө шимтгэлийн дааж байгаа иргэдийнхаа тэдний авж байгаа тусламж үйлчилгээг ингээд графикаар харьцуулаад судалгаа онуудаар ингээд харуулхад бараг 400-аас 500 тэрбум төгрөгийн зөрөөтэй. Нэгсэндээ шимтгэлийн төр дааж байгаа нөгөө бага насны хүүхдүүд, тэтгэврийн насныхан, группт байгаа иргэд, жирэмсэн ээжүүд цэрэгт алба хааж байгаа шоронд ял эдэлж байгаа гэх тийм ээ. Тэдгээр улсуудын эрүүл мэндийн тусламж авж байгаа энэ хоёрын зөрөө 500 тэрбум штэ. Зөвхөн зөрөө. За улсын төсвөөс тусламжийн дааж байгаа зөрөө жил болгон л одоо нэг 90-с 180 тэрбум руу тэлчихсэн. Нэгсэндээ нөгөө даатгал өөрөө алдагдaltaй ажиллаад байдаг. Даатгуулагчийн өгж байгаа санхүүжилт нь даатгалагчийн эрсдлийг даах биш харин эсэргээр бүр алдагдалд ордог юм тогтолцоо. Тийм учраас эхний алхам бол ерөөсөө л энэ даатгалын тогтолцоогоо сайжруулъя л гэдэг асуудал. За хоёр дахь асуултанд хариулахад 4 секунд үлдчихлээ яах вэ? Гүйцэж хариулъя. 1 минут. Чимбүрэн сайд. За баярлалаа. За эрүүл мэндийн салбарын эмч эмнэлгийн ажилтны цалин хөлсний талаарх мэдээллийн дэлгэрэнгүй байж байна. Одоо би энийг танд бас өгчий гэж бодож байна. За энэ дээр бид одоо хамгийн чухал манай эрүүл мэндийн салбарт одоо ажлын ачааллаас болоод ажлаас хашрах хам шинжийн хүрээнд одоо совилгчийн дутагдал орох гээд байна. Би зөвхөн сэдэн совилгч нарын цалин яг хэлээд өгье. За ерөнхий мэргэжлийн совилгын тусламж үйлчилгээ үзүүлдэг совилгч буюу ТВМ 3 ангиллаар ажиллаж байгаа. Засгийн газрын 2024 оны 238 тушаалаар сая 347 мянган төгрөг үндсэн цалин сая 347-г авч байна. За нийгмийн ажилтан биологч ТЭВ 6 нь бол 1276, жолооч цахилгаанчин шилээсэр ТЭВ 3 1 сая 52 мянган төгрөг. За асрагч буюу ТЭВ 2 бол 1 сая 3 мянган төгрөг авч байгаа жишээтэй. Гүйцэж тэр түрүү асуусан хувь хувьсгалын ажилчдын цалингийн зөрөө байгаа мó хувийн эмнэлгийн эрүүл мэндийн салбарынхан улсынх тэрний дээр гүйцэж хариулаач гэж байна. Чимбүрэн сайдын микрофоныг өгье. За байлгүй яах вэ? Ер нь бол эрүүл мэндийн ачааллыг жигд үүрч чадж байгаа тэр ачааллыг хуваалцж байгаа эмч эмнэлгийн ажилтны цалин жигд байна уу гэхэлэр үгүй шүү дээ, тийм ээ. Ялангуяа одоо нэрчин тэмцэлгээ, яаралтай тусламж, энд ажиллаж байгаа улсын эмнэлэгт ажиллаж байгаа 24 баг тулаан хийж байгаа энэ ажилчдын цалин бол одоо хангалттай яг нэг хөтөлбөрийн хуулиараа цалин нэмэгдээд өгөгдөж гэнэ үү гэхэлэр бол үгүй, зарим тохиолдолд одоо биеэр нь амраах энэ төр байдлаар хүртэл өгч цалин санхүүжилт ямар хүнд байгааг бид бүхэн мэдж байгаа. Тийм учраас энэ зарим одоо хувийн ишлүүд нь бол зөвхөн өрмийн аваад ачаал хамт үүрэлцэхгүй байгаа тогтолцоо хүртэл байж байна. За мэдээж хувийн эмнэлгийнх нь хамгийн нэр хүндтэй сайн эмч нарыг авч ажилуулж зах зээлээ татах энэ зах зээлийн хуулиараа бол одоо сайн эмч нарыг ажилуулж тэдгээр нь одоо өндөр цалин авч байгаад энэ бол зөрөө байлгүй яах вэ? Бас энэ 3-4 дахин зөрөө байгаа гэдэг хэлж. За жанчгүй гал одрох гэж асууя.